За, hello guys, өнөөдөр бөөнөр 40 case задлана. За, тэгээд эхэлцгээе. Ер нь бол энд одоо 40 case маань байна. Энэ одоо 42 case байгаа. За, энэ минь ч одоо нэг гайгүй. За, шууд эхлээд будаг гарах штэ тэр чинь нэг ханны. За, байна уу? Ээ чаас. За, байсангүй. 22 gold. 20 100 222 юм байна. За. Уу уу яа. Энэ ёо 142. За. Энэ өсөө MVP package яг унахчихлаа тий. Болил. За, одоо шууд бол fragment явж байгаа. Үу за, legendary. Вой. Болил. Ямар азгүй юм бэ? Шууд бол uncommon за rare за бэлээ ямар азгүй байна. За. Epic. Йоо, uncommon дахиад. А, rare. Йоо шүү дээ. За. Ядаж нэг epic эсвэл legendary л өгч штэ. За, epic, арайчтай epic. Йоо. Үу за, fragment дээр юм унахгүй жаал ядаж box-н дээр юм унах байлгүй дээ. Йоо, uncommon биш. Бэл. Stand up чи миний эсрэг байгаа даа. Айш. За. Үү за, legendary. Ээ ашгүй дээ, legendary. За, 8 gold legendary байна. За. Fragment бар хамаг юм эзэлсэн юм шүү дээ. За, uncommon ёо болол. Нэг улаан байдаг за гэж аахгүй. Мөрөөдсөн тий. Үү, яач уу? Ээ 20. Юу гацаас epic дээр бараг л явах байсан да. За яах. За, epic epic ёо арсын. Арсын гарч ирсэн. Нэмэс гараад ирчихвэл би ерөөсөө уйлаа. За зэрэг. За, сүүлчийн дөрвөн case. Зөвхөн fragment-ийн. Үу за, epic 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 ёо бэл бэл. Тэ зүгээр л бэл. Uncommon хэд дунчаа. За, сүүлчийн гурав дахь. Ёо uncommon. За, сүүлчийн хоёр дахь. Ээ бэлээ uncommon хэдэн удаа дараалаад унчаа. За, сүүлчийн нэг fragment-ийн case. За. Please. Epic. За, epic ядаж. Ээ тийм билгүй дээ. За, одоо шууд бууны case рүү орж иж байгаа. Аз яндаа байна уу? Байсангүй. Дээрээч. За, Марко байна уу? Байдаг давг нь. Бэлэг хийх байхад амар юм наад. За, Вартан байгаа штэ Адам. За, ядаж наадах өгч өчтэй битгий цаг ёо. Бойлол. Зүгээр бойлол. Зүгээр л бэлдэхгүй ядаж хат нь хугацаатай юм а ёо. Ёо. Хараал хэлмээр л дааж болохгүй. Ии явчаач өнгөрчлөө штэ ёо. Ёо. Хит case вэ? Ядаж нэг Адам унчаач тий. Ёо, бэлөө бэл бэл бэл. Айр хэдчин case. Үу за, Адам байгаа штэ ёо. Ёо, за. Түү ма за. Ёо, ёо. Болоо, бэл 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 энэ бүр ямар үдцэн юм бэ те. Stand up. Үнэхээр миний эсрэг талтай байна. Ёо! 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 Оо за ядаж нэг shotgun-ы гайгүйсг юм да тий. Тий. 8 gold ханган за. Үу. Дахиад дунчих ёо болоо бол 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 би уйллаа шүү. Би уйллаа. Oh my God. Oh my God. Энэ хоёр зүгээр нийлүүлж болдоггүй юм бах та. За. За. Гоё skin унчаач please. Ойл. Ойл. Legendary унчаасэ. Сэж. За, атом атом epic epic ядаж унцдаггүй. Болоо. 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 Яа, өнөөдөр ямар сонин өдөр вэ? Ёстой сонин өдөр биш. Эрдэнэ хэтэрхий дараа тэж хийж байгаа. Хоцсон л доо. Йоо, болоо. Больчихдоггүй бурхан минь. Өөр больчих бартан мартан байдаг штэ. Өөр YouTuber-уудад гоё мөгөөлээсэн штэ. Twilight Twilight. Болоо, зүгээр больчихдоггүй бурхаа. Больчих. Энэ яагаад алга болохгүй юм? За. За, сүүлчийн 8 case ёо больцгоо please. Өнгөрчлөө штэ. Үү за ёо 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 болоо бурхаа больчихдоггүй. Больчих. Больчих зүгээр. Ёо, ядаж түр хугацаатай болно штэ. Тэр л шүү манайх би яг тэр л тэр гэж утсаа хэвдлэх гэж би. Утасгүй болох гэж би. Энэ epic дундаас ганцхан rare унаж байна. Сүүлчийн тав дахь case Twilight өнгөрлөө. Renegade өнгөрлөө. Тэр зүгээр надад үнэгүй өгсөн байсан бол би баярлалаа ёо. Ёо. Үү Twilight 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 ёо. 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 Манайхаан уучлаарай. Үу өнөөдөр бичлэг хийх хэрэггүй байсан юм. Маргааш маргааш хийж болно шүү дээ. Уучлаарай. Тэгээ өнөөдрийн бичлэг энэ түрээ дууслаа. Баяртай guys.